Бидний амьдралд олон төрлийн дижитал өгөгдлүүд бидэнтэй хамтдаа оршиж, амьдарч, бүр үржиж маш олон болсоор байна. Сошиал сувгууд, мэдээллийн сайтууд, олон төрлийн системүүд, Excel, Word, текст, зураг, видео гээд дижитал өгөгдлүүд олон янзын хэлбэр дүрстэй. Энэ их өгөгдлийг нэг дор цуглуулж татан төвлөрүүлэх гэдэг цаг хугацаа, хөрөнгө мөнгө, хүч хөдөлмөр зарцуулах ажил. 252 ETL tool нь энэ бүх өгөгдлийг автоматар татан төвлөрүүлэх чадамжтай. Файл, Excel, Word, текст зэрэг бүх төрлийн файл хэлбэртэй өгөгдлийг татан авч өгөгдлийн нэгдсэн санд буулгах чадамжтай. Operation Systems албан байгууллагын үйл ажиллагаанд ашигладаг CRM, ERP, санхүүгийн програм гээд бүх төрлийн програм хангамж системүүдтэй холбогдоно. Ингэснээр олон системүүдийн тус тусдаа өгөгдлүүдийг автоматар нэгтгэн төвлөрүүлэх боломж бүрднэ. Database, Oracle, MySQL, Postgre, MS SQL зэрэг өгөгдлийн сангуудтай холбогдож өгөгдлийг зөөвөрлөнө. Нэг агшинд 100 мегабайт өгөгдлийг 5 минутанд зөөвөрлөх чадамжтай. APIs, REST APIs, SOAP API, RPC төрлүүдийн API-уудыг дэмжиж ажиллана. Системүүдийн үйл ажиллагааны явцад солилцох боломжтой өгөгдлүүдийг дамжуулж зөөвөрлөхөд тохиромжтой. Social data. Танай байгууллагын сошиал сувгуудтай холбогдож түүн дээр өрнөж буй өгөгдлүүдийг татан авна. Facebook, Google Analytics-ээс эхлээд Twitter хүртэл холбогдож хэн ямар коммент, пост, жиргээ хийж байгаа зэргийг цуглуулах боломжтой. Өгөгдлийг боловсруулж үр дүнд хурдан шуурхай хүрэхэд өгөгдлийг татан төвлөрүүлэх процесс нэн чухал байдаг. Үүнийг 252 ETL tool бүрэн автоматжуулж шийдвэрлэж байна.